Үзэгчдийн хоорон амар мэндийг айлтгахын Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн сэтгүүлчдийн бэлтгэн хүргэдэг 3 нэмийн хэлэлцүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид өнөөдөр бомбын сэргэлт гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар одоо зочдыг урьсан. Ингээд өнөөдрийн хэлэлцүүлгийг бас хамтран хөтлөх сэтгүүлчдээ та бүхэн танилцуулъя. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгэм эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн редактор доктор Бямц Цэцэг. За Монголын үндэсний олон нийтийн радиогийн хурд агентлагийн редактор Оюун Баасан нар ажиллаж байна. За зочноор Монгол улсын сайд бомбын сэргэлтийн үндэсний хорооны дарга Тулаг. За мөн бомбын сэргэлтийн үндэсний хорооны ажлын албаны дарга Наран Дэлгэр, за Гайлийн ерөнхий газрын дэд дарга Энх Тайван нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд оройн мэдүргий. Оройн мэдүргий. За тэгэхээр Аси хараа 2050-д орсон бомбын сэргэлтийн бодлого бол яг харахгүй Монгол улсын эдийн засгийн хамгийн гол одоо салбар гэж хэлж болно. Тэгэхээр бомбын сэргэлт бол хамгийн чухал юм а гэдэг энэ бодлогыг бол одоо Аси хараа 2050 тусгаж өгсөн. Тэр чутгаараа өнөөдөр бомбын хөгжил ямар хэмжээнд байгаа, ямар одоо ажлуудыг хийж амжуулсан юм. Монгол улс өнөөдрийн байдлаар 39 бомбтой, гэтэл яг 28 нь бол бодитоор бас үйл ажиллагаагаа явуулж байгаа гэсэн юм мэдээлэл байгаа. Тэгэхээр тулгын сайд энэ дээр эхний мэдээллүүдийг өгөхгүй одоо яг өнөөдрийн байдлаар ямар хэмжээнд яаж ажиллаж байна. За, дэлхийн сүрэгтэй хоёр өрөө амраа өнгөн гэрээ. Тэгэхээр таны асуултанд хариулахад нийтдээ эрхцүүн хүрээнд хөрш орнуудтайгаа тохирсон 39 бомбт Монгол улсад байна. За эндээс одоо юу гэдгийг яг бүрэн удирдлын чанартай болон бүрэн одоо ажиллагаа үйл ажиллагаа явуулж байгаа 28 бомбт байгаа. За 39 бомбтой задлаад үзэх юм бол агаарын 6 бомбтыг бид нар бас олон улсын эрхцөнд бүртгүүлж өөрөөлбөл бомбт болгон одоо цаашид ашиглах боломжтой байгаа. Энэ 6 бомбтоос ганцхан өнөөдрийн байдлаар шинэ эсэх бол буюу Чингис хаан олон улсын бомбт үйл ажиллагаа явуулж байна. За бусад 5 нь бол дэд үтэц. За тэгээд одоо зурус тийм ээ ажиллах хүч ингээд энэ зүйлээсээ болоод одоохондоо бол үйл ажиллагаа явуулж эхлэх байгаа. Гэхдээ энэ тавыг жишээлбэл бид нэр одоо хөрөнгө оруулалтын хийх энийг одоо өргөтгөх олон улсын бомб тулгаж ашиглахаар одоо ажиллаж байна гэсэн үг. 5 бомб төр тийм ээ. За агаарын бомбтууд. За автозамын бомбын хувьд бол үлдс нь бол одоо югдээ Оросын холбооны улстай бид нар нийтдээ 16 бомбтоор эрхцээ хувь тохирсон. Эндээс өнөөдрийн байдлаар 10 бомбт нь үйл ажиллагаа явуулж байна. 6 бомбт бол одоо огт үйл ажиллагаа явахгүй одоо байж байна гэсэн. За хэд бүгд нэмж хэд тусдаа 17 бомбтоор холбогдсон байгаа. Энэ 17 бомбтоос өнөөдрийн байдлаар 13 бомбтоор бол одоо худалдаа хийж үйл ажиллагаа явуулж байна гэсэн. За ингээд энэ 33 бомбтоос аваад үзэх юм бол төмөр зам болон автозамын гэсэн байдлаар ялгагддаг. Тэгэхээр Оросын холбооны улстай хэлж байгаа 16 бомбтын 14 нь бол автозамын бомбт, 2 нь бол төмөр замын бомбт гэж байна. Энэ дотор бол Сүхбаатар бомбт, за Ирээн цавын бомбт гэсэн 2 бомбтоор Оросын холбооны улстай төмөр замаар холбогдож байна гэсэн үг. За бүгд нэгт Хятад ард улстай бол нийтдээ 4 төмөр замын бомбтыг бид нар ярьдаг. Эрхцээ хувьд бол тохирсон байгаа. За энэ 4 төмөр зам бомбтос харамсалтай нь өндөр ганцхан замын үд бомбт Оросын бүгд нэгт Хятад ард улстай одоо холбогдож худалдаа хийж байна гэсэн үг. За манай засгийн газар бол харин одоо нөгөө яригдж байгаа 3 төмөр замын бомб нэмэх нь одоо ханг мандлын төмөр зам бомб төр бол бүтээн байгуулалтын ажлуудыг одоо яриа хэлцээр биш бүр газар дээр нь ажил хийж нэлээд сайн явуулсан. За ингээд энэ ондоо багтаад бас хэд хэдэн бомбт нь Монгол улстай одоо төмөр замаар холбогдох нөхцөл байдал үүснэ гэсэн үг. Тэгэхээр нийт 39 бомбтоос одоо товчхон хэлэх юм бол 3 төрлийн 39 бомбт 2 улстай хилж гин. За эндээс одоо 28 бомбт нь үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэ явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа бомбтуудыг өнөөдрийн байдлаар цогцлбрийнхэн төвшөнд за мөн одоо юу гэдэг нь тэнд ажиллаж байгаа терминалуудын төвшөнд бүтээн байгуулах ажлуудыг бид хийж байна гэсэн үг. Тэр яг бомбын үйл ажиллагаа хэвийн байхын тулд нэгэн тээвэр зөвлөж логистик асуудлуудыг шийдэх амин гарцыг нэмэгдүүлэх асуудлууд байдаг. Алтан болог бомбын жишээлбэл 2023 онд бол өргөтгөлийг хийсэн байгаа тийм. Энэ ажлын явц ер нь ямар байдлаар давуу талтай гарч ирсэн бэ? За та бүхэнд өдрийн төргий. За ер нь бол бомбын бүтээн байгуулалт хажуугаар одоо гайлын байгууллага бол шинчлэн өөрчлөгдөх бол зайлшгүй шаардлагатай байгаа. Өнөөдөр бид нар тээвэр логистик асуудлаа зохицоор нь шийдэж байж тэнд одоо барооны урсгал төдийч нэгээр нэмэгдэн зорчигчийн урсгал нэмэгдэн олон улсын одоо бомб болгосноор олон улсын харилцаа нэмэгдэн гэж маш олон давуу талтай. За өнөөдөр Алтан болов бомбын одоо бүтээн байгуулалт 2024 онд бол төлөвлөлтөөр бол ашиглалтанд бүрэн орох тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За энийг ашиглалтанд оруулснаар бид нар Алтан Булаг одоо автозамын бомбт бол 24 цагаар бол ажилладаг. А үүнтэй одоо ижилтгээд одоо замын үед бүгд найрамд Хятад ард улстай хилдэг замын үед одоо олон улсын бомб нь бас 24 цагаар ажиллах одоо автозамын
ачаа тээврийн хэсгийг 24 цагаар ажиллах тийм одоо туршилтын ажиллагаа бол явуулсан. Одоо цаашдаа энэ ажиллагаа маань бас үргэлжлээд явах тийм төлөвлөгөөтэй байгаа. За ингэснээр бид нар олон улсын хооронд зорчих эдийн засгийн коридорыг бий болгох, олон улсын худалдааг үргэлжлүүлэх, тэдний хэмжээгээр бид нар олон улсын төвшөнд одоо турш одоо замын одоо гарцтай болж гин гэдэг агуулгаараа эдийн засгийн бол өсөлтөд нөлөөлөх тийм боломжийг олгодулж байгаа. За тийм нэмэт хэлчихвэн дээр алтан болгоом амт. Алтан болгоом амт бол одоо бас манай өнөөдрийн хүртэл бүтээн байгуулалт хийгээд нэгдээд явж байгаа 8 бомбтын нэг байгаа. Тэгээ алтан болгоом бомбтын хувьд бол нийт бүтээн байгуулалтын 50% буюу ачаа тээврийн терминал бүрэн ашиглалтанд орсон. 23 оны 19 сарын 28-нд ашиглалтанд ороод зорчих тээврийн терминал бүрэн ашиглалтанд ороагүй байгаа учраас нөгөө хоёр урсгалаа нийлүүлээд ачаа тээврийн терминалаараа бүрэн одоо ажиллаж байгаа. За энэ ондоо багтаад зорчих тээврийн терминалыг ашиглалтанд оруулна. За алтан бүлэг бомбын бүтээн байгуулалт жоохон гутсан зүйл бий. Энэ юунаас усан гэхээр ковидын үеийн одоо хязгаарлалт тийм ээ. Аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаатай холбоотойгоор бүтээн байгуулалтын ажилт бол нэлээд зогссон. За яг өнөөдрийн байдлаар алтан бүлэг бомбтоор Оросын албаны улс Монгол улсын хооронд за мөн 3-4 орны иргэдийн ингээд аут үзэх юм бол өдөртөө нэг 500 орчим зорчигч 500 орчим машин 1500 орчим зорчигч алтан болгын бомбтор одоогийн байдлаар зорчих хөдөлгөө яг өнөөдрийн байдлаар явж байна. Тэгээ ингээд энэ бол одоо өсөөд явдаг, зам болох тусмаа өсдөг. За дээр нь одоо бас энэ дэлхийн геополитикийн нөхцөл байдлаас болоод алтан болг бомбтор зорчих зорчилт бол эрс нэмэгдэж байгаа. Яг гэвэл Оросын холбооны улс одоо баруун зүг рүү бүр Европ руу хийх худалдаа эрс багсаж, тэр Оросын худалдааны одоо чиглэл нь бол илүү Азийг чиглэсэн, тэрэн дотроо Монгол улсыг чиглэсэн байгаа учраас алтан болг бомбтын ач холбогдол за дээр нь ачаал бол одоо эрс нэмэгдсэн байна. Тэгэхээр хуучин одоо 2-3 жил нэг контейнер дотор тийм ээ ийм нэлээ хүнд байдалтай явжсэн бол одоо тэр байдал засагтаад ямарсан дулаан байрандаа одоо хилгайл бомбын үйл ажиллагаа жигдрээд явж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалт цаашдаа энэ ондоо бүрэн дуусгах юм төлөвтэй. Цар тахлын үед бас бомбын үйл ажиллагаанууд хязгаарлагдад бас бид амаргүй цаг үеийг тууллаа. Цар тахлаас хойш бид нар одоо жишээлбэл эдийн засгийг хөдөлгөж байгаа гол одоо салбар бол уулуурхайн салбар. Тэгэхээр бид нар бас бомбын үйл ажиллагаанд анхаарахаас өөр одоо аргагүй нөхцөл байдал үүссэн. Гэхдээ сайн мэдээнүүд их дуулдаж байна л да. Одоо бомбын менежментийг сайжирч, нэвтрүүлэх чадвар бол дээшилж байна гэдэг энэ мэдээллүүд бол засагдж байгаа. Тэгэхээр миний авсан мэдээллээр бол одоо жишээлбэл Монгол улсын гадаад худалдаа тэр дундаа нүрсний экспорт түүхэнд байгаагүй дээд хэмжээнд очлоо гэдэг ийм одоо рекорд тогтоосон ч гэсэн үйл явдал болж байна шүү. Тэгэхээр бомбын сэргэлт энд хэрэгжиж байгаа одоо менежментийг хэрэгжүүлснээр ер нь эхнээсээ ямар бодит үр дүнгууд гарч ирсэн бэ? Эдийн засгийн хувьд ч байдгийг юм. Тэгэхээр нийт гадаад худалдааны хэмжээ бол 15.2 тэрбум Америк долларт бас энэ жил хүрлээ. Энэ бол бас 90 оноос хойш гэдэг юм уу ер нь Монгол улсын түүхэнд байгаа өндөр үзүүлэлттэй. Тэгээ энэ 15.2 тэрбум долларын худалдааг бид нар хөрш орнуудтайгаа хийлээ. Энэ худалдааны одоо голлох мэдээж одоо ачааллыг бол уулуурхайн салбар тэрэн дотор одоо уулуурхайн түүхийд эрдэс баялагын бүтээгдэхүүн. За дахиад энэ дотор бараг 90 орчим хувь нь бол манай нүүрсний худалдаа тийм ээ нүүрсний худалдаа бүгд нэгтгэдэг тусдаа хийж байгаа нүүрсний худалдаа энэ хэмжээгээр өссөн. За 23 оны одоо 12 сарын 31-ний дүнгээр тийм ээ дүнгээр аваад үзэх юм бол бид нэр 69 тонн 69.6 тонн тийм 69.6 мянган тонн биш сая тонн 69.6 сая тонн нүрсийг бүгд нэг хятад ард усад зарж борлуулж чадсан. За энэ бол мэдээ засгийн газараас авж байгаа нөгөө нүрсний салбарт уулуурхайн салбарт явж байгаа үйл ажиллагааг ил тод болгосон. За энд явж байгаа тээврийн салбарыг ойлгомжтой болгосон тийм ээ олон шийдвэрүүд энд нөлөөлсөн. За энэ нь бол бомбын сэрэлтийн хүрээнд бас бидний үйл ажиллагааг харуулсан юм тоон үзүүлэлт одоо нөгөө сул үг яриагаар биш үнэхээр тоогоор бол бид нэр 69.6 сая тонныг бомбуудаараа нэвтрүүлж худалдаж чадсан гэдэг бол энэ рекорд амжилтыг хийлээ. Өөрөөр хэлбэл одоо байгаа бомбын хүчин чадлаараа энэ хэмжээний худалдааг бид нэр хийж чадах юм байна гэдгийг харуулсан. За 69.5 сая тонн 6 сая тонн гэдэг ярихаар хүмүүс бас төсөөлөгдөхгүй байж магадгүй. Тэгээ энгийн үнд ойлгуулах юм бол Монгол улс одоо 22 онд 22 оноос өмнө жилдээ хамгийн ихдээ 35 сая тонн нүрсийг бүгд нэг хятад ард тусад худалдаж чаддаг байсан. А тэгэхэд энэ өнгөрсөн 23 онд бол энэ бомбын сэргэлтийн үйл ажиллагаа, энэ байгууллагуудын хоорондын уялдаа, уялдаа явсан урд нь 2 жил хийх, тийм ээ 2 жил рекорд хийх байсан ажлыг 1 жилийн дотор хийж чадсан. Одоо энийгээ цаашид улам одоо баталгаажуулаад тийм ээ энийгээ давтах, энийгээ дахиад өсгөх ийм зорилтыг бид нар тавьж арилж байна гэсэн үг. Тэгэхээр бомбын сэргэлтийн үр дүн эн бидний гадаад устдаа хийж байгаа, бус тустай хийж байгаа худалдааны тоо дүнгээр хэмжигдэж байгаа.
Урдан бомб төр одоо их урт хэмжээний очор дараал үүсдэг. За тэн дээр одоо зөрчлүүд гардаг. За байгаль орчинд одоо сэргээр нөлөөлдөг зүйлүүд гардаг гэсэн бол шин сэргэлтийн бодлогын хүрээнд бомбын сэргэлтийг авч үзснээр тийш тавьж байгаа дэд үүсүүдийн чадвар сайжирч байна. Энэ хэмжээгээр нэвтрүүлэх чадварууд сайжирч байна гэсэн үг. За уул уурхаан яам, зам тээврийн яам маань одоо хэдтийн талын уул уурхаан бүтээгдэхүүн хэрэгэлдэг ажхуй нэгжүүдтэйгээ тийм ээ хоорондоо холбоо тогтоож худалдааны гэрээгээ бас ойлгомжтой тогтвортой хийж чаддаг болсон байна. Энэ хэмжээгээрээ бид нар одоо худалдааныхаа гэрээ хийж чаддаг, дид үцээ бий болгож чаддаг, бонтер ажиллаж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа нөхдүүд манд хоорондоо одоо ингээд зөвхөн үйлдэж чаддаг болсны үр дүнд энэ богино хугацаанд саяны одоо өсөлтийг гаргаж ирсэн гэж байна. Энэ бол бонтын сэргэлтийн үртүн гэж хэлж байна. Энэ наран дээр дараас асуух гэдэг нь энэ бомбтыг одоо хөгжүүлэх нэгдсэн удирдлагаар хангах гэдэг нь маш чухал тийм ээ. Тэгэхээр 20 гишүүнтэй одоо 10 яам хамарсан энэ том бүтц бас төрийн бус байгууллагуудын оролцоо бас байгаа. За тэгэхээр бомбтын үндэсний хорооны өөрийнх нь одоо нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг Монгол улсын эдийн засагт оруулж байгаа хувь нэмэр гэдэг юм уу тийм ээ. А цаашид одоо ирээдүйд бомбтыг давсан суурьшлийн бүсүүдийн хөгжлийг бас ингээд давхар авч явах энэ бодлогууд мэдээж үндэсний хороон дор хийгдэж байгаа. Тэгэхээр энэ бодлогууд ер нь ямар хувь хэмжээнд байна? Ажил одоо бас цаашаа явахгүй байх гацсах ийм нөхцөл байдал хэрвээ байна гэж үзвэл тэр бас юу байна гэдэг дээр илэмтэлэнгүй яриа тийм ээ. За. Монгол Улсын Засгийн газрын 2022 оны 9 сард Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор бомбын сэргэлтийн үндэсний хороо маар байгуулагдсан. За үүнээс хойш манай бомбын сэргэлтийн үндэсний хороо бол нийт ээжл болон ээжл бусаар 6 удаа хуралдаж 41 асуудыг хилцэж шийдвэр гаргаж за бомбын сэргэлтийн үндэсний хорооны ажлын албал шийдвэр хэрэгждэг бол хангуулан ажиллаж байна. За энэ 41 асуудал бол мэдээж нийгмийн эдийн засагт өндөр ач холбогдолтой томоохон шийдвэрд бол гарч явж байгаа. За цаашдаа шүхэдтэй бол одоо дараа дараагийн асуудал ороод явж байгаа. За энэ бүхнээс зүгээр товч сонирхуулаад хэлэх юм бол та бүхэн одоо хамгийн сүүлийн юм гэж байгаа. Бишээ нь замууд ирээний бомбыг 24 цагийн хугацаатай болох шийдвэр одоо мотор сэргэлт тэмцлийн хорвоор гарсан. За дээр нь замууд ирээн бомбын төмөр замаар махан бүтээгдэхүүн төмөр замаар экспортлох энэ нөхцөлийг бүрдүүлэх шийдвэр гарсан. За ханг мандал шивээ хөрөн бомбтуудаар амьд мал махан бүтээгдэхүүн мөн экспортлох нөхцөлийг бүрдүүлэх энэ одоо шийдвэрүүд гарсан байна. За Ус аймгийн Дэлхий цагаан агарын бомбтыг одоо байнгын үйл ажиллагаатай олон улсын зэрэгэлтэд болох ийм агарын бомбтын одоо шийдвэр гарсан байна. За мөн Дорнд ирийн цав бомбтыг одоо олон улсын зэрэгэлтэд нэхвэл гихмит одоо үгдийн томоохон бодлогын шийдвэрлэг гараад бол явж байгаа. За мэдээж үндэсний хороо бол өөрөө илүү нэг бодлогын тал руу гавал шийдвэр гараад явж байгаа. 2023 оны 9 сард улсын хурлын тогтоолоор бомбын одоо хуулийг өргөн мэдүүлэх гэсэн ийм одоо үгдийн үр талбарч хэл өгсөн байгаа. За бид нар бол одоо яг энэ хуулийн төслийг яхан шатны босруулалт хийгээд бол ажиллаж байна. За бомбын хууль маань бол хуучин болос 2013 онд бол одоо батлагдаад явж исэн. За ингээд 2016 оны 19-д бол энэ хууль маань хүчингү болсон. За тухайн яг хөлийн бомбын тухай хууль маань өөрөө яг одоо хөлийн бомбтэр үйлчлэх явуулж байгаа төрийн байгууллагуудын одоо хяналтын байгууллагуудын одоо нэг уялдаа холбогдцуулах тэр хөлийн бомбтэр аюулгүй байдал хяналт шалгалтын талыг илүү зохицуулсан илүү тийм захиргааны хэм хэмжээтэй хууль бол байсан. За ингээд бид нар одоо хуулийн галгаан дээр энэ айл улсын бомбтууд нь хамгийн өндөр хүчтэй байгаа юм бэ. Тэр хуулийн одоо тэр улсын бомбтууд нь одоо ямар их хэцүү орчинд зохицуултаа яваад байгаа юм, ямар засагтай байгаа, ямар менежментийн удирдлагатай байгаа юм, хаанаас тэр одоо хөдөө хөрөнгө оруулалтын санхүү мөнгө босгоод байгаа гэдгийг сүр сулгаануудыг хийгээд эхний ээж нь бол одоо хөдөө хөлийн бомбын тухай хуулийн төслийг бол бэлдсэн байгаа даа. За үүнийг бол одоо мэдээж одоо энэ төр засгийн холбогдох байгууллагууд, олон нийтийн дунд хилцүүлэг хийгдэх төрийн бус байгууллагуудаа танилцуулах, за хууль маань өөр ямар процесс үе шаттай одоо батлагдах хэвээр энэ хүү шатанд нөхөд оруулахаар бэлдээд ажиллаад явж байна. За үүн дээр бол бас томоохон бас шийдвэрлэх ёстой асуудлууд хуулийн төсөлд ороод явж байгаа болохоор цааш тань тулгунтсан асуудлууд бол шийдэгдээд явах байх гэсэн айлхтай байна. Энд дөр яг саний энэ дөр нэмээд хэлэхэд ер нь бол 90 оноос өмнө бомбын тухай хүн ярихлаар бол нөгөө хил зэрчгч нэвтрүүлэхгүй байх гэдэг. Яг бол 90 онч нөгөө төлөвлөсөн төлгөөд эдийн засгтай байсан учраас ачаа бараа бол нэг айл майл гэдгүй ингэж явж байгаа. Бүртгэлийн л үүрэгтэй байсан. За 90 оноос хойш бол иргэд маань нөгөө одоо чөлөөтэй нөгөө ганцхан аймаг гэдэг шиг ингээд явсараад өнөөдөр бол аж ахуй нэгжүүд маань ингээд баг хэмжээгээр контейнер гэдэг юм ингээд явж байгаа энэ үед бол хамгийн одоо үүрэгтэй байгуулах бол гайлийн байгуулах буюу тэндэр татвар хураамжаа авах гэдэг ийм одоо ройлтой болж ирсэн. За бомбын сэргэлтийн үндэсний хорог байгуулад явж байгаагийн цаад утга нь бол энэ захиргааны байдлаар бомбыг удирдах зөвхөн хэн шалгалт гэхээсээ илүү тэр бомбор нэвтрж байгаа худалдааг бүс нутаг хооронд гурван одоо дөрвөн улс олон улс хооронд
хоёр улсын хооронд яаж нэмэгдүүлэх тийм ээ боломж байна яаж хөрөнгө оруулах яаж төлөвлөл одоо илүү сайн болох байх гэдэг дээр бол илүү анхаарч байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр нөгөө сэтгэхүүн хөвд гэдэг юм уу бомтыг бомт бол одоо хил нэвтэрдэг татвар хураадаг газар биш юм а. Энэ бол эдийн засгийг одоо дэмжиж өгдөг худалдааны эргэлтийг нэмэгдүүлж өгдөг одоо чөлөөтлөөс ажил төрийн парк гэдэг энэ болгоныг дэмжиж өгдөг газар юм гэдэг ойлголтоор энэ бомбтынхаа одоо эргэцүү орчныг тодорхойлох шаардлага үүссэн. А энэ дээр ч одоо манай их хурлын гишүүд засгийн газар бол нэгдсэн ойлголтод одоогор хүрч чадсан. Тийм ч учраас Улсын хурлын байнгын хорооноос бол одоо бомбтын хуулийг яралтай оруулж ирж одоо батлуул гэдэг чиглэл өгсөн. Манай ажлын албан за албагдах төрийн байгууллагад ажиллаад энэ дээр ихний төслүүдээ гаргацсан байна. За энэ төслүүд дээр гарч байгаа одоо үндсэн гол онцлог гэвэл таны дурдсан бомбтыг хөгжүүлэхдээ зөвхөн цогцлбрийн хэмжээнд тэг цогцлбрийн төвшөнд буюу одоо тэр нэг хилээр гарч байгаа нэг хаашаашаа одоо 2 3 км газрын хэмжээнд төлөвлөх гээд байгаа юм уу? Үнэхээр хотынх нь хэмжээнд, аймгийнх нь хэмжээнд, бүс нутгийн хэмжээнд нь зогсож төлөвлөх гээд байгаа юм уу гэдэг төлөвлөлтийн цоошин ойлголт буюу илүү том цар хүрээгээр харах нөхцөл шаардлага үүсэж байгаа. А ийм учраас энэ дээр одоо юу гэдэг нэг бүсийн хөгжлийн бодлогыг бас сая зарласан. Энэ бүсийн хөгжлийн бодлоготой холбогдоод бомбтой бүсүүд илүү давуу талтай болж эхэлж байгаа. Тухайн одоо бомбтууд бол тухайн бүс нутгийн гадаадтай худалдаа хийх валют тийм ээ иргэд орлого олох хамгийн том хаалга хамгийн том хэрэгсэл бол бомб болж ирж байгаа. Тийм учраас энэ бомбын бүтээн байгуулалт бомбын төлөвлөлтийг анханасаа зөв хийх нь бомб цаашдаа амжилттай явах дахид цаг алдахгүй байх нөхцөл болж байгаа. Тэр өр өгөөжийг тэр суурьшлийн бүсэд байгаа ард иргэд болсон хүртэл энэ дөр одоо хамгийн сонгодог жишээ хэдүүлээ ярих юм бол одоо манайхан бүгд ярьдагсэн замын үд ирээний хөгжлийг хараач гэдэг. Тэгээ замын үд ирээний хөгжлийг ингээ харахаар ирээн гэдэг бол ирээнийг авч үзэхдээ хотын тал бол зөвхөн тэр цогцлбрийн төвшөнд бомбтой бодоогүй ирээн гэдэг хотын төвшөнд бомбтой авчаад төлөвлөлтсөн. Тэрэндээ тэр хэмжээг нь хөрөнгө оруулалтаа хийдэг. Ирээн бомбтоор орж байгаа орлогын тодорхой хувийг нь ирээн хот руу нь буюу бомб хот руугаа зарцуулж чаддаг болсон. А харамсалтай нь манайх улс төрийнхөө сонгуулийн тогтолцоо за энэ бүсийн хөгжлийн тогтолцооноос хамаарат замын үд гэдэг одоо тосгоно гэдэг юм хотыг үндсэндээ хайцсан. Зөвхөн тэр замын үдийн хил нэвтэрч байгаа цогцлбрийн хэсгээ бид нэр бомбт гэж нэрлэлсэн. Замын үд нь бол бомбтоос амархгүй. За алтан болон мөн ялгаагүй. Тэ? Сугатар мөн ялгаагүй. Тэгэхээр энэ алдаагаа бодлогын алдаагаа засах тухай бид нар ярьж байна. Энийг засна гэхээр эргээд одоо хот төлөвлөлт бомбтын хот төлөвлөлт гэдэг цоошин ойлголт гарч иж байгаа. Тийм ч учраас нэг эргэцүү орчинд энийг бас тусгаж байгаа болов шүү дээ. Тийм ч учраас бид нар яг өнөөдрийн байдлаар бас энэ хот төлөвлөлт бомбтын төлөвлөлт тал дээр бол зөвхөн монголчууд өөрөө хийгээсээ илүү дэлхийн одоо хамгийн шилдэг тийм одоо төлөвлөлтийн инженерүүд байгууллагуудыг урьж оруулж ирээд тийм ээ хамгийн түрүүнд одоо бичгтийн бомб. За тэгээд ханг мандлын бомб, гашуун сухатын бомб, тийм ээ шивээ хөрөнгийн бомб гэдэг. Ингээд энэ бомбтуудыг ээлж дараатаагаар одоо томоор нь төлөвлөх. Тэгэхгүй буруу төлөвлөлөө явчих юм бол нөгөө гашин сухат дээр давтсан алдаа давтагдана гэсэн үг. Нөгөө цагаан хатны нөхцөл байдал үүснэ. Дахиад буруу төлөвлөлөөд хот барьчих юм бол нөгөө Улаанбаатар хот дээр төлөвлөлтгүй хот бариад ямар хүнд байдалд байж байгаа вэ? Тэрнтэй ижилхэн асуудал орох учраас энийг 7 хэмжээж нэг хөгтөл гэдэг зарчмаар явуулахар бид нар хийж байгаа. Тэгээд бас энэ дээр бас зарим аж ахуйн нэгжүүд маань олол жоохон яарч байгаа юм би. Одоо бомбтын сэрэлт болсон юм чи буршуух надаа газар үг. Тэгэл би дуртай юм хийн гэдэг маягаар ингэж бас хандаад байгаа. Энэ дээр бас бид нар энэ дээр өстой нөгөө 7 хэмжээж нэг огтл гэдэг. Анханасаа энэ суурэ зүг тавьчихгүй бол буруу явна гэсэн үг тийм. Тэгээд энэ бомбтын төлөвлөлтийг бас ихтэй уучлаарай. Төлөвлөлтийг бас ихтэй. Хятадын талын байд юм бол хятадтай хэлж байгаа бол хятадын талын бомбтын төлөвлөлт хөгжлөлтийг маш сайн нийцүүлэх хэрэгтэй. Яг бол бомбтоор бид нар хоёр талаасаа уулзч байгаа. Худалдаа хийгээд. А гэтэл нэг тал нь одоо юу гэдэг 10 тооны даацтай одоо машинаар явах юм бол дугуй хийгээд нөгөө машины нөгөө талд нь 1 тонны даацтай дугуй очих юм бол энэ бомб ажиллахгүй л гэсэн. Одоо нөгөө төмөр замын өндрийн зүрүү гацсантай ажиллах ингээд гацсаа зогсчвал хоёр талаас юм нь очичдаг уулздаггүй байвал хэцүү шүү. Бомб тул зөвхөн Монголын дотоод асуудал биш. Энэ бол худалдаа хийж байгаа хаалга учраас зөвхөн одоо Хятад Монголын хооронд бомб тул зөвхөн Хятад Монголын асуудал биш болж байна. Хятад Монголын аль алиных нь асуудал. Нэмээд энэ бомб хэрвээ транзит буюу 3 дахь улсын бараа бүтээгдэхүүн худалдаа явна гэвэл 3 дахь улсын дахиад ямар хэмжээ болж юм гэдэг бүрэн тооцох шаардлага үүсч байна. Тэгэхээр хот төлөвлөлт энэ бүх юм маань таны яриа холбоотой инфтайм дараагаас сумаар байна л да. Сая хэллээ шүү дээ. Гадаад худалдааны тоо нэмэгдсэн 2 дахин баруг өссөн биз дээ. Одоо жишээл яг энэ уулуурхаан салбар дээр гэхэдтэй. Тэгэхээр энэ чинийгээр жишээл галийн байгууллага дээр бол ачаал иржил гэж би ойлгож байна л да. Одоо гадаад худалдааг бид нар нэмээ те хөнгөвчлээ амарчлээ гэдэг. Тэгэхээр галийн байгууллагын гэл одоо юу гэдгийг хэлээр орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг нэг нэгээр нь одоо шалгаж ч юм уу маш их цаг орж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг яаж одоо юу гэдгийг хурдан байлгах, иргэдэд хүндрэлгүй байлгах, гайлын байгууллагын ажилчдын бас тий ачааллыг бас нэг бодсон ийм байдлаар шийдэж байгаа юм байна. Танай байгууллагаас бас ямар бодлого хэрэгжүүлж байна? Энэ асуултыг бас яг сайдын
зүйл дээр үргэлжлүүлээд явъя гэж бодож байна. Яг зөв асуулт асуулаа. Мэдээж энэ бол одоо аливаа одоо бид нар гэрээ засаа төрөө засагдахтай адилхан бид нар бомб цайхан болчлоо. Логистик асуудлаа шийдвэрлэлээ. За тэрүүгээр бараа одоо урсгалаараа маш хурдан нэвтрэх хэрэгтэй. Ер нь бол яг галын байгууллагын одоо ирхэм зорилгоч гэдэг юм аль болохоор саадгүй барааг нэвтрүүлэхэд л оршиж байгаа. За гэтэл энийг гайлийн харилцаанд оролцогч нар хэрхэн яаж ойлгох вэ гэдэг асуудал өнөөдөр бидний тулгунцсан асуудал нэг болж байна. Өнөөдөр гайлийн харилцаанд оролцож гадаад худалдаа эрхлэгч иргэн аж ахуйн нэгжүүд маань өнөөдөр гайлийн байгууллагад үнэн зөв мэдүүлэх, бараагаа үнэн зөв мэдүүлээд үнэлгээгээ зөв тогтоолгоод ч гэдэг юм уу. Ингээд явхад бол барааны урсгал бол аль болох хурдан шуурхаа явах боломжийг бол гайлын бол бүрдүүлж байгаа. За тэгэхээр нэг талаасаа бид нар гадаад худалдаа хөнгөвчлөх, нөгөө талаараа гадаад одоо одоо хилээр нэвтрэх бараг тавиурсэл хяналт тавих гэдээ хоёр эсрэг тесрэг чиг үүргүүд бол анзаардагдж байгаа. Тэгэхээр бид нар энийг яаж даван туулах вэ гэхээр эрс суурсан гайлын хяналтыг тогтолцоог нь нэвтрүүлэх боломжийг бүрдүүлэх, аль болохоор мэдээлэл урчилж авдаг байга, аль болохоор гайлын харилцаанд оролцогч нартай хамтарч ажиллах, хууль ёсны гадаад худалдаа эрхлэгчтэй бид хамтарч ажиллах энэ асуудлыг шийдвэрлэнэ. Өнөөдөр бид нар дээр үед одоо юу гэдэг 10 жилийн өмнөх байдлаар бол одоо нэг хүнд нэг гал уусын байцаагч тооноодох одоо зорчигчийн тоо жилд нь 2900 орчим байсан бол одоо бол бараг 5900 орчим. За өдөрт нэг 500 орчим зорчигчийг одоо нэг байцаагч шалгах тийм хэмжээний ачааллууд байна. А барууны урсгал нодлон гэхэд бид нар 5 тэр бумыг улсын төсөлд оруулла төвлөрүүлсэн. За энэ нь бол бид нар даруй одоо 2019 онд 1.9 их найдад төвлөрүүлсэн байсан бол одоо та. Тэгэхээр энэ тоо баримтуудаас харахад гадаад худалдааны тоо худалдаа маань жилээс жил өсөд байгаа. А гэтэл гайлын улсын байцагч нар бол хэвэндэл байж байгаа. Магадгүй бид нар 24 цагийн одоо цаг хугацааны стандарт одоо олон улсын бомб болгохын тулд 24 цагаар ажиллахэд болсуучны тоог нэмэхээс рүү гарахгүй. Ягагдгүй л тэрхэн 24 цаг ажиллах боломжгүй учраас шилжилт хөдөлгөөн одоо хуваарьт өөрчлөлт оруулаад шүн гарч яхад дараагийн өдөр нь амрах хэвээр ч гэдэг юм тийм. Ачааллыг барьсахад технологийн ямар шин шийдлүүд юм уу? Тэгэхээр бид нар бол ер нь бол мэдээллийг урчилж авах тогтолцоо. Өнөөдөр бусад орны гайлын байгууллага мэдээлэл солилцоод өнөөдөр одоо жишээ нь агаарын зорчигчдийн урсгал дээр одоо жишээ авахад өнөөдөр 250 зорчигчтой нэг сонгосны буудлын Чингис хааны сонгосны буудлыг буухад цагийн өмнө мэдээлэл урчилж аваад бид нар 250 зорчигчдоор анализ дүн шинжилгээ хийгээд хоёр зорчигчийг л онилно. А тэр нь бидний өмнө тооцоолсон дүн шинжилгээнд тулгуурлаад тухайн зорчигч өнөөдөр одоо яг одоо юу гэдэг албан ёсны яг жинхэнэ одоо төлөвлөгөөт цагаараа ч юм уу эсвэл ингээд тодорхой хугацаанд явддаг тиймэрхүү асуудлаараа байна уу эсвэл өмнө нь ямар нэгэн асуудалд орж исэн байна уу ямар нэгэн мэдээлэлтэй байна уу гэдэг урчил тооцох боломжтой. Түүнтэй адилхан бид нар барааны урсгалыг яг төдий чинээгээр дүн шинжилгээ хийжээж одоо юу гэдэг тухайн аж ахуйн нэгжийг одоо тухайн одоо зөрчил өмнө холбогдож байсан уу ч гэдэг юм тийм тухайн барааны онцлогоо шалтгаалаад түүхийн нэг зүйлсэн тохиолдсон суурилсан хяналтыг л хийж байгаа гэсэн. Тэвжээлийн үнэлгээ хийх юм байна. Худалдааны салбарт илүү нөгөө хөгжил авчрах зүйлс нь энэ байна гэж үзэж байгаа. А тэгвэл экспортын чиглэлд манах ямар давуу тал бий болох вэ? Одоо нөгөө махны болон тэгээ мал худалдаалах чиглэлийн ажлууд бол эхэлсэн байгаагаа. Яг нь хөдөө аж ахуй суурилсан экспортын манах газрын болон авсан болон төмөр замаар явуулъя гэж яриад байгаа шүү дээ. Энэ тал дээр ямар бодлого байна? За тийм ер нь бол бид нар экспортыг бол одоо ер нь бол бомбтын хөгжил гэдгийн давуу ер нь захим гайл. Ер нь аливаа зүйлийг бид нар цааснаас татгалзаж захим шилжүүлэх процесс. За нодлонгийн бидний 69.6 сая тонн эрс бүтээгдэхүүн гаргасан гэж байгаа маань өндөр захимтай л холбоотой. Захимтай холбоос гадна бид нар захим бүрдгэлийн системийг нэвтрүүлснээрээ илүү одоо оновчтой төргөн шуурхай нэвтрүүлэх боломжийг бүрдүүлж байгаа. За ингээд засгийн газрын тогтоо улсын Монгол улсын ерөнхий сайдын албан даалгавар тодорхой зөүлүүдийг бид нарт одоо хэрэгжүүлэх үүрэг даалгавар бол өгж байгаа. Бид нар тэр их цаг хугацаанд нь хэрэгжүүлээд засгийн газартаа тайлгнаад бол явж байгаа. За энэ дээр бид нар одоо эрдэс бүтээгдэхүүний тухай дээр ихэд бол одоо тээврийн бүртгэл, за гэрээ бүртгэлийн нэгдсэн системийг гайлын байгууллага цахим бүртгэлд оруулснараа татврын байгууллага, гайлын байгууллага, гайл татврын санхүүгийн мэдээллийн технологийн төв улсын үйлдвэрийн газартай хамтраад одоо цахим төр одоо бүтцийг бий болгосноороо энэ үйл ажиллагаа нь илүү хурдан шуурхай болж өгсөн байгаа. За мал аж ахуйн гаралтай бол урамлын гаралтай бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд бол бид нар хөдөө аж ахуй яамтайгаа, хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн яамтай одоо цахим одоо бас л яг төсөл арга хэмжээ хэрэгжүүлээд ер нь бол экспортыг ер нь малчны гар дээрээс экспорт нь гарах хүртэлх бүр шат дамжлагыг цахинд бүртгэх гэм тогтцоог бол бүрдүүлсэн. Инснээр
илүү одоо аж ахуйн нөхцөд хөнгөн шуурхаа үүсгэх боломжийг бол бүрдүүлж байгаа. Таны хэлсэн хариултан дараа нөх хөдөө аж ахуйн бийрч мэдээж нэг оролцоотойгоор орж ирж байгаа бах тий. А тэрэн шиг бас бусад салбаруудад дээр илүү нэг агарын чиглэлийг хөгжүүлэх дээр тий ямар бодлого барьж авах юм бол одоо жишээлбэл баруун хязгаар хөдөө Баян-Улгийн аймагт бол тий агарын бодлогыг хөгжүүлэх боломжууд байна гэсэн үзүүлэлтүүдийг орон нутгаас гаргаж ирсэн. Энэ тал дээр ямар хариулт байх вэ? Түрүү ихтэй юм даргаын өмс ясан дээр нэмэт хэлэхэд ер нь одоо сүүлийн үед хийгдэж байгаа бомтуудын бүтээмж бол төр бүгдэн дээр нь одоо үгдгийн мэдээллийн системийг одоо дид үтсэнд бий болох мэдээллийн системийг хөгжүүлэх энэ нь өөрөөр хэлбэл одоо үгдгийн үүсгэж байгаа хүнд нэг цонхны систем үүсгэх энэ одоо технологийн дид үтсэнд бий болгоод байгаа юм. Илүү хурдан. Жишээ нь яг үн тийм. Жишээ нь одоо тэр хөдөөжихийн бүтээгдэхүүн малын гаралтай тэр бүтээгдэхүүн хуучин бол яадаг байсан бэхээр 7-8 төрлийн байгууллагаас одоо дамжиж одоо үгдгийн хаалгуудын сахиж ингээд нэг дунджаар 14 хоног зарцуулдаг байсан бол одоо жишээ нь энэ хугацааны өөрөөр бол 3 дахин багасчин гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө 2-3 дахинд хэрэглэгч нэг хүстэй өгсөн тохиолдолд бусад төрлийн малгууд онлайнаар хийж хагаад материалын бүрдийн нэг хараад ингээд өөрөөсөө чеклээд зөвшөөрлөө өгөөд ингээд явж байна. За хоёрд нь мэдээж энтэй холбоотой цаана өөр эдийн засгийн агуулга байгаа тий. Хөвгөн одоо үгдээ энэ Улаанбаатар хотын төвжийн дунд одоо төвжрээ нөгөө бензин тосны юм өгдөг байсан бол одоо бол дээр нь төрлийн малгуудын авдаг хураамжууд нь багасхаар одоо хов иргэн аж ахуйн нэгжд бол одоо үгдээ бас ялгаагүй 3-4 дахин зардал мөнгөний хувьд бол хэмтэлтэй болж байгаа юм. Тэгэхээр бид нар одоо үгдээ сүүл үед энэ бомтууд төр бүтээн байгуулалт хийж байгаа нэг том одоогийн концепц бол өөрөөр хэлбэл нэг цонхны үйлчлэгээ гэдэг энэ концепц бол яг одоогийн явж байгаа. Үүнийг бол одоогийн гайл бусад энэ бомт төр үйлчлэгээ явуулж байгаа төрлийн малгуудыг нэг цонхны систем нэгтгэх энэ интеграцид оруулах гэдэг энэ бодлого бол одоо явагдаж эхэлж байгаа гэсэн. Экспорттой холбоотой. За уул уурхайн бүтээгдэхүүн бол экспортлоо бид нар хэмжээ хэмжээ болж байна. За энийг илүү солонгоруулах гэдэг талдаа тийм өөрөөрөө одоо мал аж ахуй хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээр яаж солонгоруулах энэ дээр бас бид нөгөө худалдаа л явьж байгаа учраас одоо худалдаа өгч талтайгаа бид тохирох хэвээр харамсалтай нь манад энэ дээр одоо бүрэн тохироо хийж чадахгүй байгаа тийм учраас нөгөө бомтуудаар хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд өнөөдрийн байдлаар явж өгөхгүй бид хэдийгээр одоо хил гайлаа нээцсэн импортын татвар одоо экспортын татвар өнтри хөнгөлт үзүүлсэн ч гэсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн явахгүй байгаа нэг шалтгаан байна. Энэ юу вэ гэхээр энэ манай үйлдвэрлэж байгаа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний нэгдүгээр чанар, хоёрдугаар тоо хэмжээ. Нөгөө худалдаа хийж байгаа талдаа одоо хүсэж байгаа хүлээлт нь хүрэхгүй байгаа. Сонирхол татахгүй байна гэсэн үг. Яаж юм гэхээр нөгөө зөвхөн бомт бол ингээд дид үтсэн сайхан бий болгоод өглөө. Худалдааг нэвтрүүлэх чадвартай болгоод өглөө. Нөгөө талд нь яаж юм гэхээр хатын тал одоо гэдэг юм худалдаа авч тална. За танаахаас одоо нэг 500 мянган тонн, сая тонн улаан бодаа авъя ч гэх юм уу, тийм ээ? Одоо сая үхрийн шир авъя ч гэдэг юм. Ийм гэрээ хийх гэхээр манад энийг нийлүүлж чаддаг дид үтсэн систем маань байхгүй. Нөгөө газар тариалан маань бүгд хөвшлөгдсөн. Мал аж ахуй нь бүгд хөвшлөгдсөн учраас нэг стандартын олон тоотой бүтээгдэхүүн гарч ирдэг. Энэ нь өөрөө ирээд эргээд манайх гадагшаага худалдаа экспорт хийхэд сул тал болж байгаа. Тэгээ энэ дээрээс үндслээд юу хэлж болох вэ гэхээр гадаад худалдаанд гарах юм бол бид нар дотооддоо гэрийн даалгавраа сайн бэлтгэх ёстой буюу нөгөө энэ арьс ширний бүтээгдэхүүнийг нэг стандартанд олон тоо хэмжээгээр нь болгодог. А инкийн тул одоо малчт маань хоршдөг юм уу? Газар тариаланчт маань хоршиж бүтээгдэхүүн хийдэг юм уу? Энэ зүйл дээр хамтрах юм цаг ирчээд байгаа. Худалдааны боломж нь нэгчэд идэг. Зарах бүтээгдэхүүнээ бид нар нийлүүлж чаддаггүй. Тэ нэг стандарт болгож чаддаггүй. Тэгэхээр нөгөө хүлээж авч байгаа тал маань стандарт ярина шүү дээ. За яг ийм хэмжээний ийм стандарттаг ийм хугацаанд нийлүүлж чадахгүй гэж асуудаг. А гэтэл бид нар энэ талтаа хийж чадахгүй бас болоод бас өөрөөр хэлбэл энэ экспорт өсөхгүй байх юм нөхцөл бүрч. Тийм учраас засгийн газар бас энэ дээр яах вэ гэхээр тодорхой бодлогуудыг явуулж байгаа. Бүс нутгийн хэмжээнд нь одоо тухайн бүтээгдэхүүнийг бий болгодог нөхдүүдийг хоршуулах, хамтруулах. А энэ хэмжээгээрээ бид нар бомтар дамжуулж одоо худалдаа авч талдаа яма борлуулах юм нөхцөл бүрдэнэ гэсэн тийм. За дээр нь одоо малын тухай ярьлаа шүү дээ. Одоо замын үдер бид нар ихний одоо Монголын 90 оноос хойших одоо бүр амьд мал гаргаж байгаа ихний кейс одоо ингээд яваад эхэлж байна. За энэ дээр бас одоо жишээлбэл асуудал гарч ирж байгаа. Яг тэгвэл манайх тэн дээр амьд малаа ингээд борлуулах гэхэл манад нөгөө өвс гэдэг юм уу тижилийн зардал өндөртөөс болоод манай гаргаж байгаа бүтээгдэхүүн маань хятадын зах зээл дээр өрсөлдөх чадвар өндөр үнэтэй байна. Хэдтүүд одоо бомтын юм дээр очиод ихлээр дандаа худалдааны тагмын нөхдүүд нэрж уулздаг. Танахаас нүүрс авъя, өртөг өндөр байгаад дэшүү, хямдруулаач. За танахаас хонь мал авъя, ямаа авъя, хонь авъя. Гэтэ өндөр үнэтэй байгаад байна. Намаа яга өндөр үнэтэй бууруулаач гэдэг. А гэтэл тэр нөгөө нэг тусгаарлалтсан бүс төр чинь хонь ямааг аваачаад нөгөө нэг стандарт руу оруулахын тулд 45 хоногийн турш яг имлгийнх нь одоо мал имлгийн
бүтээгдэхүүнийн хэрэгэлдэг яг нэг төрлийн өвсөөр тижигдэг ингээд нэг стандарттай болгож чиж хятруу гаргахлаар нөгөө манай зах зээл дээр зарж байгаасаа аюу өндөрлөлт болчихно. А тэгээ хятад талдаа яаж юм гэхээр хаа вэсэ Австралиас Аргентинаас далаагаар зөөгөөд ирсэн махан хил залгаа байж байгаа манай махнаас хямд байгаа гэдэг. Яг өнөөдрийн байдлаар тийм байна. Тэгэхээр энэ дээр бид нар яг хөөхдөр бонтыг бол тэр худалдаа нь яваад эхлүүл бонтыг одоо тэр боломжийг нь бүрдүүлэх тал дээр бид нар төлтэйгээд богино хугацаанд гаргаж болж юм. Гэхдээ энэ бонтын сэргэлт гэдэг бол түрүү хэллээ 10 ян буюу одоо бүх салбарын оролцоотойгоор салбар дундээ хөгжих ёстой юм зүйл. Тэгээд бонтын сэргэлтийн үр дүнд юу болох вэ гэхээр иргэдийн гар дээр очиж байгаа бараа бүтээгдэхүүн, импортоор орж иж байгаа бараа бүтээгдэхүүн, бидний үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн нэгдүгээр хямдарна, хоёрдугаар өртгөн буурнаа л гэсэн ийм одоо үр дүн иргэд амсах хэрэгтэй. Өнөөдөр хүмүүс ингээд бомбт гээд ярихлаар энэ миний амьдрал ч одоо ямар хамааттай хаа гэдэг. Өнөөдөр худалдаж авч байгаа талханд бомб төр гарч байгаа зардал тий шууш ингэж идэг. Одоо жишээл хамгийн энгийн жишээ хэлээ л дээ одоо манад Монгол улс руу монголчууд одоо бүх салбартаа хэрглэж байгаа хими хортой бодис. Одоо тесэр дэлбэрэх бодис гээд ингээд бүх салбарт хэрглэдэг энэ бодисоо бид нар хятад судалдаж авдаг мөртөө хятадын бомбтоор нэвтрүүлж чаддаг. Яг бол ковидын өмнө одоо тэнцэнд болсон хятад болсон том аваар дэлбэрэлт тийм ээ нөгөө хими бодисын үйлдвэр агуулах дэлбэрсэн шүү дээ. Энтэй холбоотойгоор замын үд бомбтоор орж исэн хими бодисын худалдаа хагтдсан. За тэгээд монголчууд одоо газар тариаланд хэрэгэлдэг нөгөө бордоо тийм энэ зүйлээ хаанаас авч ийн гэхээр ингээд хятадас аваад тойруулаад ингээд орсоор авчихсан. Маш их хугацаа алддаг, маш их өртөг нэмэгдэв. Эргээд тэр бордоо ч газар тариалангийн бүтээгдэхүүн гурилын үнөсөх шалтгаан болчих. Ингээ гурилын үнөсөхөөр эргээд талхны үнөсөж гэнэ гэсэн. Тэ? Сүүлийн 2-3 жилийн дотор гурилын үн ямар хэмжээтэй өсөв. Тийм учраас энэ бомбтын асуудал иргэн болгонд дэгдүгээр тамаатай асуудал. Хоёрдугаар энэ асуудлыг шийдэхин тулд энэ засгийн газар бүх одоо талуудтайгаа хамтарч ажиллаж байгаа. Ковидын үед нэг юм ажиглагдсан манай одоо яг бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нарт ингээл одоо чинь гэлгрууд хийдэг тий сав баглаа бодол үйлдвэрлэдэг үйлдвэрлэл үйл ажиллагаагаа явуулж чадгаа байц. Яасан танах яагаад нөгөө түүхийд орж ирэхээс бас гэл ингээл. Гэхдээ эн чин дотоод та хийдэг юм уу гэд. Тэгэхээр манайх бол ингээд Монголын бүтээгдэхүүн өмнө ингээд сав юм ийм сайхан юм хийж байгаа шүү дээ. Тэгээд энэний одоо зөвхөн орц би 100% дотоодоос хангаж чадахгүй бүр 180-90% нь нөгөө түүхий эдийн гаднаас авдаг. Тэгэхээр энийгээ дотооддоо үйлдвэрлэдэг болж ийж экспортлогч болохгүй юм бол гаднаас түүхий эдийнхээ 80% авчаа тэгээд тэрийг Монголын шишиг наагаад энэ Монгол бүтээгдэхүүн гэж зарахаар энэ яг тренд болж чадахгүй ч гэдэг юм уу тийм үү? Боловсруулах боломжтой бүтээгдэхүүнүүд шууд түүхий дээр бас ингээл өнгөш хуваагчдаг гэх юм байгаад байна. Тэгэхээр нөгөө эцсийн бүтээгдэхүүн болгож чадж байгаа эсэх нь дотооддоо 100% эцсийн бүтээгдэхүүн болгох тэр нөгөө бусад юмнуудаа бий болохгүй болохоор яг Монголын 100% бүтээгдэхүүн гэж хэлэхэд жоохон хэцүү л болчиход байгаа шүү дээ. Тийм. Гэхдээ тэн дээр бас бид нар бас нэг хандлага өөрсдөө юу бас хармаар байна. Бид одоо тэгтэр түрүү ийм том одоо технологич хөгжчлөө улс орнуудын хооронд хийж байгаа худалдаач харсан гэсэн нэг улс нэг бүтээгдэхүүнийг дангаараа хийнэ гэх юм бол хойд солонгосын ардаас л орно гэсэн үг. Тэгэхээр бид бол тэгтэр түрүү одоо ковид бол онцгой тохиолдол шүү дээ тийм ээ хил харагдчихсан. А ер нь бол дэлхий дээр одоо бидний хэрэгжэ гар утс Америкийн бүтээгдэхүүн iPhone, Samsung солонгос бүтээгдэхүүн. Гэтэ энэ Вьетнамд, Индонезид тийм ээ Японд, Хятад гээд дэлхийн өнцөг болон бүр одоо тус эсгэсгэрэ хийгдээд угсрагчээд яг л энтэй ижилхэн болсон. Тэгэхээр бид нар одоо гэлгруутыг анханаас нь эхлээд хийн гэвэл бид нар аюу хүнд. Тэгээч бид нар хүн амцөтэй ус. А тийм учраас бид нар энэ тийм энэ үйлдвэрлэлийн аль шатыг тодорхой эсэх шатыг бид нар өөрсдөө дотооддоо хийх боломж байна гэдэг. А яг энэ дээр бол бидний нөгөө бодлого эдийн засгийн чөлөөт төсөд энэ хамгийн том одоо боломжтой одоо явах сөрүүд нь баггүй. Эдийн засгийн чөлөөт төсийг хилийнхэн бомбт дээр байгуулна хоёр талаасаа. Тэгээд юу гэдгийг хятадын талдаа ч юм уу тийм ээ одоо аль төвшин хүртэл нь үйлдвэрлээд яг тэр нь залгаж орж ирээд манай тааж болоод эцсийн бүтээгдэхүүн болоод Монголд үйлдвэрлэгдэв гэдэг шашгатаагаар Монголын одоо чөлөөт худалдааны хилцээртэй давуу талтай газруудаа гарах. А Монголдо нэг хэсгийг боловсруулад хятад руу гаргаад хятадын давуу талтай хэсэг рүү Монголын бүтээгдэхүүнийг хятадын бүтээгдэхүүн гарах. Техничлэн ийм хэлбэрүүдийг хэдүүлээ одоо бодож цаашаа явахгүй бол нөгөө бүр ингээд аимсыг хийхдээ л уцснаас нь авахлаа дуустал заавуучгүй хийх шаардлага бол өнөөдрийн одоо дэлхий дээр шаардлага болно. Сайн сайдын энэ дээр саний юм дагуулга дээр бас нэм нэм гэж бодож байна. За ер нь бол ингээд яг энэ бараг бүтээгдэхүүн өнөөдөр дэлхий одоо өөрө
глобал маш хэмжээний зүйлүүд бол хийгдэж байгаа. За энэ дөр бол ингээд гайлын байгууллагын хяналт тавилт процесс нь энэ одоо саяны бидний ярьдаг зүйлүүд бүгд гурмын хязгаарлалт одоо ямар гурмаар энэ орж ирж байна. Зарим бүтээгдэхүүнээ оруулж ирчээ. Үгүй дагалт хэрэгслүүд орж ирчээ. Бүтээгдэхүүн үйлдвэрлээд гарж ийн. А зарим нь одоо юу гэдэг нь бүтээгдэхүүнээ оруулж ирээд тодорхой боловсруулалт хийгээд гарж ирнэ. Энэ болгоомж тус бүрийн гуримтай. Энэ дээр гайлын байгууллагын гурмын хяналтыг тавиад тус бүрд нь одоо ямар хэмжээнд нь татвар нөгдүүлэх үү. За магадгүй эдгээр одоо чөлөөт бүс гэх сайхан бүс байж гин энэ бүсийн хөгжил энэ эдийн засгийн одоо болцоо өргөн нэмэгдүүлсэн агуулгууд байж гин за энд орж ирэх бүтээн байгуулалт хийгээд Монгол улсыг болгоод хилийн чандад гаргах за тэр гай чөлөөт бүсийн үйл ажиллагаа маань татвар тарифын хувьд бол хилийн чандад байгаа гэдэг тооцогддог гэх мэтлэн гайлын байгууллагын төрөл бүрийн гормууд үү энэ дээр бол гайлын байгууллага хяналт тавьж байгаа а дээрэс нь бороо бүтээгдэхүүн төрөн бид сайд хэлсэн ерөнхийдөө ингээд хүм болгоны оролцоо маш чухлаа гэж байгаа. Өнөөдөр бараа нийлүүлэх худалдаж худалдаа авч хоёр тал хоёр өөр оронд байгаа хүмүүс гэрээ хэлцээ хийгээд бараа нийлүүлж байгаа. За энэ дээр бараа нийлүүлэлтийн сүлжээний аюулгүй байдал гэдэг асуудал гайлын байгууллага хамгийн сүүлд одоо дэлхийн гайлын байгууллагаас одоо ийм зөвлөм чиглэлийн дагуу ер нь дэлхийн бусад орн дандаа энэ бараг зөвхөн хил дээр шалгах биш нийлүүлэлтийн аюулгүй байдал дээр нь урчилт тооцдог. Урчилж эрсдлийн үнэлгээ хийдэг. Энэ тогтол зорвол нэвтрүүлнэ. Ингэснээр бид нар аль болохоор хил дээр бага хэмжээний хугацаар зарцуулвал өнөөдөр хэрэглэгчдэр бага үнэтэй зүйл очих хэвээр. Хил дээр яагаад саатуулагдаад байна гэдэг асуудал өнөөдөр тухайн гайлын харилцаанд орж байгаа гадаад худалдаа эрхлэгч аж ахуйн нөхдүүд маань бараагаа худал мэдүүлэх эсвэл татвараас зайлсхийх дандаа одоо хууль ёсны бос үйлдэлүүдийг гаргаад байгаа учраас энэ дээр гайлын байгууллага хян шалтай чангатж байгаа асуудал байгаа. А тэгээд ганц нэг чангатж байгаа асуудал ярингууд өнөөдөр тэрийг буруугаар ойлгож ард иргэдэд буруу мэдээлэл тараач гэдэг юм уу. Иймэрхүү асуудлаас цаашлаар багхгүй. Түүний тэр жишээ татдгийн бол бомбын сэргэлт одоо бомбын өөрийнх нь хөгжлийн цаашдын алсыг хараа бол дотоодын нөгөө үйлдвэрлэл эрхлэгчдийн хөгжлийг бас давхар авч явах бодолцохгүй хит нөгөө одоо импортоос хараат байдал тэр тэргүү бид нар хүснийхээ бараг 60-70% импортоор авч байгаа штеп ийм байгаа нөхцөл дотоодынхан органик бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлдэг энэ юм а замаа хаачих энэ бодлогоо тэнцвэртэй авч явах энэ талын юм ямар байх вэ гэдэг талаас асуусан шүү. Мэдээж тэр түүхийн хэд бол мэдээж авах хэрэгтэй байгаа. Бидний одоо өнөөдрийг хүртэл туулсан нэг гашуун туршлага бас байна шүү дээ. Одоо та хүмүүж байгаа бол малчтын түүхийд малчтын түүхийд аршир нөгөө дагалтдах дагвар бүтээгдэхүүнүүдийг дотооддоо боловсруулах ингээ хаацсан. Одоо чи 12 3 таасан юм уу те. Тэрнээс хойш 10 жилийн дараа ирсэн одоо нөгөө малчтын маань одоо үнэтэй түүхийд маань нөгөө жалгана хаягдаад байна гэдэг шүү. Уг нь бол эрэг одоо засгийн газар шийдвэр гаргаад хэдтийн талдаа нээцсэн баг. А харамсалтай нь тэрий чинь нөгөө худалдаж авдаг тал чинь бас нөгөө байнгын түүхийдтэй үжиж хэдтийн тал худалдаж авдаг үйлдвэртэй байж тээ. Жишээлбэл. А гэтэл тэр үйлдвэрд нь Монголын тал нэг өдөр хилээ хаагаад тэр бүтээгдэхүүн гарахгүй хаачингууд дотоодгоо хамгаалж ингээ хаачингууд нөгөө үйлдвэрүүд байхгүй болсон баг. Тэгээд нөгөө зах зээл дээр тэнд борлуулагдчих хэвээр бүтээгдэхүүн тэнд хийжсэн бизнесүүд манд өөр юм игээ явцсан. А Монгол дотор нөгөөтгөө хийнэ гэдээ одоо сүүлийн 10-аад жил нэг ширний цогцлбор бид нар ярьж ингэсээр байтал хин хамгийн их огёрсон гэхэлэр малчт манд огёрсон. Гэхдээ таны ярьж байгаа нөгөө тэнцвэртэй байх гэдэг асуудал аюулгүй чухал нэг. А энийг бий болохын тулд эхлээд тэр үлд бараа бүтээгдэхүүн хятад руу гардаг байхын зөвшөөрөх хэрэгтэй юм шиг. Тэгээ явуулаад аяндаа тэр чинь өртгөн ингээд тодорхой болоод ирэхлээр зэрэгцээд бодлохоор үйлдвэрүүдэд барьж эхлэх гэсэн. Үйлдвэрээ барьцсны дараа тодорхой тарифын одоо зохицуулалтаар, худалдааны зохицуулалтаар баг багаар шилжүүлэхгүй бол нэг өдрийн дотор гаргадаг шийдвэр тогтворгүй байдал маань өөрөө худалдаа авахч нөгөө партнер итгэлцэл үзүүлээд худалдаа хийж байгаа талдаач тэр бараа бүтээгдэхүүнээ зарах гэж байгаа иргэд малчит бизнес эрхчлэгч тэр энэ төрлийн хурц хурц одоо гинт гинт гардаг шийдвэрүүд болоод ямар хортой вэ гэдэг нь өнөөдрийн одоо бидний энэ байдал харуулж байна. За цаг бага байгаа учраас тэгээ дараагийнхаа сэдвээр шилжүүлж байна тийм. За бид нар бол одоо 39 бомбт үйл ажиллагаа явуулж байгаа гэж байна тийм. Тэгэхээр одоо хоёр хөрштэйгээ одоо маш сайн харилцаа холбоотой байх шаардлагатай тийм. Тэгэхээр та одоо жишээл ажиллаа аваад миний санджаагаар одоо хятад руу бас уулзалт хийгээд хамгийн наад захын одоо гарсан том юм дэвшил нь бол одоо замын үдийн бомбыг 24 цагаар ажилуулахын туршилт ингээд цаа хийгдээ дууссан. Туршилтын үр дүн ч гэдэг юм уу цаашдаа яах вэ? Тэгээд Орсын холбооны улстай хятадтай ер нь сүулт хийгдсэн уулзалтуудаар ямар дэвшлүүд гарсан? Бидний ер нь энэ бомбын ирээдүйн хөгжил хоёр одоо хөрштэй хэрхэн одоо цаашаа үргэлжлэх ийм алсын хараа харагдаж байна.
Одоо яг өнөөдрийн статистик аваад үзэхэд бол яг Монгол улс хэд тусын хооронд хийж байгаа худалдааг хоёр улсын ерөнхийлөгч, Монголын ерөнхийлөгч хятадын одоо дээр нь хятадын дарга Си Цзиньпин нар бол ойрын хугацаанд буюу 2030 онд 20 тэрбум Америк долларт хүргэе гэдэг зорилт тавьсан баг. За яг өнөөдрийн байдлаар Оросын холбооны улс хятад улс хоорондоо 200 тэрбум долларын худалдаа хийчихсэн. Өөрөөр хэлбэл манахаас 10 дахин их худалдааг хятадтай хийж байгаагаас 10 дахин их худалдааг Орос хятад хоёр хоорондоо хийчихсэн. За тэгэхээр бид нар бомбтын стратеги буюу юу байх вэ гэхээр хятадын талтаа Оросын талтаа хийж байгаа худалдаанаас дундаас бид нар өөрийнхөө газар нутгтээгүүр одоо транзит явж байгаагийн хувьд өртөг шингээж явах ийм стратегийн зорилтыг тавих хэрэгтэй. За нөгөө талдаа хятадтай хийж байгаа энэ одоо худалдаа хятадтай хийж байгаа харилцаан дээр би бас нэг жил орчим ажиллаж байна л да. Тэгээд хятадтай хоёр одоо 2-3 удаагийн альчлалын бүрэлдэхүүнд орж явлаа. За Монголын ерөнхий сайдын өнгөрсөн 23 оны 6 сард хийсэн альчлал. За Монголын ерөнхийлөгчийн 10 сард хийсэн альчлал. За энэний дундөр би бас 2023 оны 8 сард өөрийн биеэр хятадын одоо ирээн за мандал за ганц мод сэхээ гэсэн бомбтууд дээр ажиллалаа л да. Тэгэхээр энэ 5 бомбтой ажиллаж, энэ 5 бомбтой дээр байгаа хятадын талын төлөвлөлт нөхцөл байдлыг Монголын талынхаа бомбтой уялдуулах. Ялангуяа ковидын дараа бүх бомб таагдсан үйл ажиллагаа нь жигдрээгүй байх үед нь бол очиж хэд хэдэн нартай шийдвэрүүдийг гаргуулсан. За энэ дотор бол одоо хятадаас авдаг ялангуяа гашуун шивээ хөрөн сэхэ бомбтэр шил хятадаас авдаг эрчим хүч цахилгааны хэмжээг нэмэгдүүлэх. Яг бол бас манай урдлын бомбтууд бол төвийн бүсэсээс аслагдсан байдаг учраас эрчим хүчний хувьд тийм ээ дандаа дутагдaltaй байдаг хятадын талаас импортлж авдаг. За энэний хэмжээг нэмэгдүүлэх. За мөн одоо шивээ хөрөн бомбт төр одоо байгаа гарцаас тусад нь төрөлжсөн нүүрсний олон төрөлт одоо ачаа тээврийн терминалуудыг нээх асуудлыг газар дээр нь бас шийдэж чадсан. За үр дүнд нь бол одоо шивэ хөрөн бомбтын хүчин чадал бол одоо бомбтын нэвтрүүлж байгаа хүчин чадал эрс өссөн. За дараа нь бол одоо төмөр замын хувьд жишээлбэл одоо 21 оны тийм ээ 21 оны 1 сар 2 сараас хойш явгүй байсан төмөр замын одоо зорчих тээврийн хөдөлгөөнийг бомбтын талтай хятадын бомбтын өдрлөгтэй ярьж хагаад тэр өдөр нь 7 хоногийн дотор нээлгэж чадсан. Өөрөөр хэлбэл манай талаас хаацсан 2 жил яваагүй төмөр замын хөдөлгөөнийг хятадын талтай ярьж хагаад нээж чадсан. За дээр нь бол одоо химийн хортой болон аюултай бодисыг нэвтрүүлэх асуудлыг хятадын талд бас нилэн хилцэж, нилэн ярьж байж ойлгуулсан. Яг гэвэл хятадын талын одоо болгоомжтой стандартыг ойлгож байна. Хүн сүрсэн газраараа аль болох аюултай бодис явуулахгүй гэдгийг ойлгож байна. Гэхдээ хятад Монгол хоорондох худалдааны хориггүй болсон. Гэтэл харамсалтай нь хятадас улдж авсан бараа хөтөхтүүнийг Монголын руу бомбтой нэвтрүүлж чадахгүй байна гэдэг асуудлыг тавьсаар байгаа. Замын үдийн бомбтой нэвтрүүлэх ажил одоо ингээд зөөлрөөд харьцангуй одоо зарим англи бараа хөтөхтүүн орж ирж байна. За дээр нь нэмээд ханг мандал бомбтоор аюултай дэлбэрэх ортоо одоо бодисын англиний энэ бодисуд бодлоогоо ханг мандлын бомбтоор хийгдэх дээр одоо зөвшөлдсөд шийдэл хүрч чадсан. За дээр нь нэмээд одоо замын үд бомбтыг бол бас замын үдийн авто замын бомбтыг 24 цагаар тавих ажиллах асуудлыг бол бас нэлээд шаргуу тавьсан. За энэ хүрээндээ бол бас өнгөрсөн жилдээ багтаад туршилтыг хий гэсэн. Тэгээд өнгөрсөн оны 12 сарын 15-наас 31-ний хооронд бол энэ туршилтыг ачаал багтаа энэ үед нь бол хийсэн. Амжилттай болсон. Одоо энэ ондоо багтаагаад илүү удаан хугацаанд за илүү ачаалттай үеэр бас энэ 24 цагийн туршилтыг хийх. За тэгэхдээ магадгүй одоо шөнийн цагийн өдрийн цагийн хуваар гэж гаргаа. Шөнийн цагийн хуваараар уул уурхаан бүтээгдэхүүнээ гаргадаг. Өдрийн цагийн хуваараар магадгүй одоо бусад бараа бүтээгдэхүүнээ татж авдаг. Ийм хэлбэрүүдийг туршихаар хэтийн талтайгаа ярьж байна. Тэгээ энэ яриа хэлцээрүүдийн үр дүнд бол түрүүний ярьдаг бомбтой нэвтрүүлэх чадвар одоо байгаа дэд үцсийн хэмжээнд сайжирч байгаа. За одоо байгаа дэд үцсүүдийг бас бид нар нэлээд сайн хөгжүүлж байгаа. Нийтдээ түрүүн хэлсэн 39 бомбт эргэцүү хөвд байгаа. 28 нь үйл ажиллагаа явуулж байгаа. 28 бомбтоос бид нар 8 бомбт төр яг өнөөдрийн байдлаар бүтээн байгуулалтын ажлыг явуулж байна. За зарим нь бол одоо бүрэн ашиглалтанд ороод туршилтынхаа хугацаанд ажиллаж байгаа гэж хэлж байна. За энэ 8 бомбтыг нэрлэх юм бол одоо Ус аймагт Боршоо бомб байна. Ус аймгийн Боршоо бомб бүрэн ашиглалтанд орсон. А бомбтын одоо нэвтрэх чадал 4 дахин өссөн. Иргэдийн одоо хөдөлთაа хийх төвгөр зорч хөдөлгөн эрс нэмэгдсэн байна. За Сүхбаатар бомб Сэлэнгэ аймгийн Төмөр замын бомбт нэг цагийн үйлсгийн төвийг ажил Сүхбаатар бомбтын үйл ажиллагаа жигдэрсэн. За Алтан Булаг бомб төрөө ярьсан 50% тэ одоо бүтээн байгуулалт нь явж байгаа. За тойроод Бичгтийн бомбтын авто замын бомбтыг одоо бүтээн байгуулалтын ажлыг өнгөрсөн одоо 6 сард эхлүүлсэн байгаа. Энэ оны 12 сард дуусах ёстой. Бүтээн байгуулалтын ажил эхэлсэн явж байгаа. За наашлаад замын үд
алтан зам үйд бомб тийм ээ. Зам үйд бомбын очиод үндсэн цогцол бүр маань бүрэн ашиглалтанд орсон. Зорчих тэврийн хөдөлгөөн бүрэн нэгдсэн. Ачаа тэврийн хөдөлгөөн бас өнгөрсөн оны 12 сард одоо үйл ажиллагаа жигдрээ явж байгаа. Одоо аль биесний нээлтийн хийгээд явна. Замын хөдөлгөөн ямар сайхан болсон байгааг бол иргэд маань бас өөртөө очиж нүдэрээ харсан баг. За энэ дараа бол гашин сухат бомб төр одоо терминалын бүтээн байгуулалтын ажил. За гашин сухат бомбын цогцлбэрийн ажил одоо 70% явж байна. Энэ ондоо багтаад бүрэн ашиглалтанд ордуулсан. Энгийн болвол Монгол улсын экспорт хийж байгаа хамгийн том уул уурхаан одоо экспорт хийж байгаа бомб маань илүү одоо хүмүүсийн худалдаа хийхэд тэрүүгээр нэвтэрч зорчиход үйлчлүүлэхэд таатай нөхцөл бүрдэх ёстой. За энэ дээр нэмээд бол одоо бас хувийн хөрөнгө оруулалтаар хувийн ажхуй нэгжүүд маань хөрөнгө оруулаад ханг мандлын бомбын одоо олон тээврт ачаа тээврийн терминал бүтэн бүтээн байгуулалт орсон. Ханг мандл бомб руу одоо төмөр замын бүтээн байгуулалт бас 9 сарын хугацаанд баригдаж дууссан. За ингээд цаашаад явах юм бол одоо шивээ хөрөн бомбт төр мөн одоо хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар төмөр замын бүтээн байгуулалт одоо бомбтын төмөр зам буюу нарийн төмөр замын терминал бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Бас энэ онд дуусгаар ажиллаж байна. За дээр нь одоо ачаа тээврийн терминал бүрэн ашиглалтанд орсон. Ажиллагаанд ороод эхэлсэн. Энэ хэмжээгээр бомбтын нэвтрүүлэх чадвар одоо 5 сая тонн байсан бол 15 сая тонн болж өсөж явж чад. За ингээ хойшоога бол одоо шинээр булган бомбт дээр тийм ингээд хөрөнгө оруулалт хийж байгаа. Ингээд дурдах юм бол 8 бомбт дээр яг бүтээн байгуулалт өнгөрсөн 23 онд хийлээ. 24 онд энэ эднэр маань дуусна. Ажиллагаагүй байгаа одоо ашиглаж чадахгүй байгаа бомбтууд дээр ямар өөрчлөлтүүд гарахаар төлөвлөж байгаа вэ? Энэ тал дээр ямар ажиллагаа хийх шаардлага байна. Дэд бүтцийн хувьд бас нэлээд асуудлууд байгаа гэж яригдчихсэн тийм. Төсөв мөнгөний хувьд бас нөө тэ зүү хийхэд асуудлууд байна уу? Энэ тал дээр мэдээлэл өгвөл. Бүтэн бомбд төр л одоо ачаал өгөхгүйгээр бас нэг бүсэд бомбтуудтай ажиллагаанд оруулах их чухал болоод байна шүү дээ. За 8 бомбд төр одоо энэ 28 үйл ажиллагаа явуулж байгаа бомбтын 8 бомбт нь олон улсын стандарт нийцсэн цоошин бомб болно гэсэн үг. За энэ нэмээд 24 онд эхлэх дахиад 3-4 бомбтыг бид нар яг энэ стандарт руу аваач гэж байна. Энэ бол дандаа ажиллаж байгаа бомбтууд л та. Одоо Ховд аймгийн Булган бомбт. За Баян Улгийн аймгийн Цагаан нуур бомбт. Ягаад энэ хоёр бомбтыг одоо нэг стандарт болгох гэж нэхлээр баруун бүсийн одоо транзит урсгалыг нэвтрүүлж байгаа. Тэгэхээр энэ бол хоёр улсын хөдөлтаа биш, гурван улсын хөдөлтаа, олон улсын хөдөлтааны ач холбогдолтой учраас дээр дид үтсээр замаар холбогдсон учраас энэ хоёр бомб төр хөрөнгө оруулалт хийгээд бүтээн байгуулалтын ажлыг энэ онд эхлүүлэх гэж байна. За дахиад энэ зүүн талдаа бол Дорндын одоо Доронд аймгийн төвтөг хамгийн ойрхон Хавиргын бомб төр бас бид нар бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх гэж байна. За ингээд эхлэх юм бол энэ одоо эдийн засгийн хувьд төр хөдөлтааны хувьд гэсэн өндөр ач холбогдолтой. Таны асуултанд хариулахад бол одоо Орсын албаны устдаа хэлж байгаа хоёрч бомб руу зам дид үтсийн эхлээ тавьж байна. За энэ дээр бол одоо Сэлэн аймгийн Зэлтрийн бомб руу автсан хувийн хвшлийн одоо концессийн шугамар бүрэн ашиглалтанд ороод ашиглалт орсон байгаа. Одоо хувийн хвшлийг ярьж байгаа бомбын цогцлбэр дээр хөрөнгө оруулалт хийх. Энэ тохироогоо Орсын талдаа бас хийх хэрэгтэй. Ягагт Монгол тал ганцхан хөрөнгө оруулалт цогцлбэр барихаас гадна Орсын тал маань энийг хийх хэрэгтэй. Ингэж шодталтай адилхан явах хэрэгтэй. Орсын талтай энийг бас ярьж байна. Өөрөөр хэлбэл одоо ажиллахгүй байгаа хагцсан байгаа бомбын жишээ бол манай Зэлтрийн бомб. За дахиад зүүн тийшээ явах юм бол Улхан тийм ээ Хинтэн аймгийн Улханы бомб руу зам тавигдчихж байгаа. За ингээ Улханы бомб руу зам тавигдах юм бол цаатлын Орсын талтаа бас яриад энэ бомбыг шинээр одоо ажиллуулж эхлэх. Цаасан дээр байгаа ч гэсэн аль биесээр одоо үйл ажиллагаанд оруулж эхлэх энэ ажил явагдана гэсэн үг. За Эренца бомбыг бид хоёр талын бомб гэсэн зөвхөн Орос Монголын иргэд одонд нь зарчдаг гэсэн бол энэ бомбыг одоо энэ бол хоёр бомбтар тоологдно. Авцам болон төмөр замын энийг олон улсын болох ажлыг хийж байна. Орсын талтаа энийг ярьсан. Бомбын сэрэглэлийн үндсний хорооны хурлаар сайхан мэн шийдвэрийг бас олон улсын болохоор гаргасан. А олон улсын болохоор гарна гэдэг бол энэ бомбын руу хийх хувийн хвшлийн хөрөнгө оруулалт энэ зүйл одоо сонирхол төрж ирнэ гэсэн тийм ээ. За тэгээ Эренца бомбт бол ер нь бол зүүн одоо босоо төмөрлөгийн коридорын хувьд маш чухал ач холбогдолтой. Бичгтийн бомбыг хөгжүүлж байгаа учраас Эренца бомбыг мөн ялгаагүй энэ стандарт руу авч хөгжүүлчих юм бол зүүн босоо төмөрлөх маань худалдаа хийхэд бас боломжтой болно гэсэн. За тэгэхээр ашиглах багтаа байгаа Эренца бомбын үүд юм байна. Ингээд тойроод баруун талд очих юм бол байтгийн бомб. Ховд аймагт байгаа байтгийн бомбыг бас үйл ажиллагаанд оруулах тийм ээ. За Баян Улгийгээр Алтан аймагтай холбогдож байгаа бас Даянгийн бомб. Энэ бол аялал жуулчлалын хувьд одоо Монголын шивцаар гэсэн үг. Тэгэхээр Даянгийн бомбыг бас хөгжүүлэх зам тавих ажлууд яригдж байгаа. За байтгийн бомб руу бол автсан төмөр замын төслүүд яригдж байна. Гэхдээ ажиллаараа эхлэгүү тээзүүгийн төвшөнд хөрөнгө оруулагчаа тодорхойлох төвшөнд яригдж байна. Даянгийн бомб руу мөн одоо автсамын асуудал нь яригдж байна. Тэгээ автсам тавигдсны дараа ажиллаагүй бомбтууд дээрээ цогцлбэрийн хөрөнгө оруулалт хийнэ. Автсам тавигдсан төмөр зам тавигдсан газар дээрээ цогцлбороо хөгжүүлэх гэдэг дараалтаа явж байгаа. Наран төлөөр дараас энэ одоо тулах сайдын ярьсанчлан энэ их олон бүтээн байгуулалтын ажил төр хувийн хвшлийн түншлэлийн асуудал бол маш чухал.
дотоодын одоо томоохон компаниуд тийм ээ мэрэгжлийн одоо байгууллагуудыг бас ингэж оролцуулах бүх юмыг одоо нөгөө бас шүүмжилдэг шүү дээ олон нийтийн дунд төр ингээл өөрсдөө бүгдийг нь даах гээд хийж дийлэхгүй байж гэдэг ч юм уу тийм ээ тэр энэ нь одоо яг төр хувийн өвшил төрийн бус олон нийтийн байгууллага мэрэг одоо төрийн зүгээс ингээд хамтын ажиллагааны түншлэл дээр ер нь ямар бодлого юм явж гэн цааш энэ дээр хэр одоо хамтарсан ажлууд хийх вэ Өнөөдрийн байдлаар бол бомтын бүтээн байгуулалтын ингээд сангуучдыг харахаар за нэгд нь улсын төсвөр. За хоёрд нь гадаадын буцалтгүй зээл тусламжаар. За гурд нь л одоо гэдэг нь гадны томоохон сангуугийн байгууллагын бас зээл тусламжаар гэсэн ийм их усуудаар хэсэгд бол бомтын бүтээн байгуулалт хийгдэж байгаа юм. Тэгэхээр би түрүүн дурдсан ер нь гадны энэ өндөр хөгжсөн бомтуудын сангуучдын арга хэлбэрийг харахаар бол ерөнхийдөө тухайн бомт нь өөрөө өөрөө сангуучтай босгож өөрөө одоо гэдэг нь хөрөнгө оруулалтыг татаж ийм сангуугийн одоо орчин бүрдүүлсэн байдлаар яваад байгаа юм. Тэгэхээр бид нар түрүү хэлсэн бомтын хуулийн төсөл дээр бол бомт өөрөө өөрийгөө санхүүжүүлэх за дээр нь одоо хөрөнгө оруулалтыг татах төр хувийн шиттэй түншиж харилцах энэ их зүүн орчин бүрдүүлтийг бол ихэд бол бид нар бүгдийг нь хийж өгч байгаа юм. За хоёр дахь гол одоо үгдийн онцлог асуудал нь юу вэ гэхээр бомтын цацгалын хэлбэр өөр ямар байдлаар байх юм бэ? Тэ зөвхөн одоо төр эзэмшээд ингээд яваад байх юм уу? Эсвэл орон нутг нь төртөөгөө хамтурсан байдлаар явуулах юм уу? Эсвэл тухайн төр бомт төр хөрөнгө оруулсан хувийн хэвшил төр ийм хатвсан байдлыг юм гэдэг ийм одоо бүгдийн олон төрөлт одоо бүгдийн боломжуудыг энэ хэрцүү өвчнийг бий болох талаар нь энэ одоо хэрцүү өвчнийг бүрдүүлж ингэж явж байгаа. За ер нь төрөн тав хүн анзаасан байх. Одоо ингээд анзаархаар бид нар бол нийт бомтынхын бараг 60 талаад хувьд нь бүтээн байгуулалт буюу за бүтээн байгуулалт арай хийж амжаагүй бомтууд төр бол төлгөөнүүд тийзүүг нь хийцээ яваад байгаа юм. Энэ хийцээ яваад байгаа. За энэ бомтуудыг бид нар ингээд яагаад үйлчлэлтэй сонгоод байна гэж сонгоод байна гэхээр мэдээж тухайн бомтын нүн эдийн засгийн агуулгаар нь Эхлээд аль бомтын ашиглалтанд орвол эдийн засгийн тийм ач холбогдолтой гэдэг юм тийм. Хоёрд нь мэдээж тэр одоо бүс нутгийн хөгжилд ямар дөрвтэй үр нөлөө үзүүлэх юм гэдэг юм. За мэдээж одоо Монгол улсын төмөр зам авто цамтай яаж холбогдох юм? Олон улсын тээвэл логистикийн коридортой яаж холбогдох юм гэдэг энэ талаар нь одоо ач холбогдлоо нэрмэлээд бомтуудаа юм хөтөл сонголт яваад байгаа. За ер нь бид нар хилийн бомтын ерөнхий стратеги гэдэг одоо бичвэрийг бид нар эхний чинд болгоорсон байж байгаа юм. Тэгэхээр одоо 28 бом тус бүр дээрээ өөр өөр янзын агуулсан хүчин төлгөө гарна. За зарим бомт бол мэдээж одоо уул уурхайн эрдэс баялагын бомт энэ тал руугаа явдаг ч юм те. За зарим бомт нь бүр аяж уучин жиглээч одоо ингэж үйл ажиллагаа явуулах болно. Тэгэхээр энэ нарийн судалгааныг хийгээд энэ бомт тус бүр дээр хүчин төлгөөс гараад ингэж явна гэсэн үг. За энэ төрлийн мацаг дуусах болсон байна. Тэгвэл асуултаа бас тулаг сайдаас асуучих та бас яг залгаад явчихсан. Би асуултаа яг хувийн шилтэ хэлэхэд байгаа. Ер нь одоо түрүү хэлсэн шүү дээ бомт бол нөгөө хилийн байгууллагыг шалгах одоо тэргээр нэвтэрч байгаа хүмүүсийн хаа одоо аюулгүй байдлыг шалгах үүрэгтэй гэсэн үг тийм. За татварын байгууллага бол тэргээр нэвтэрч байгаа бараа бүтээгдэхүүнийг одоо шалгаад тийм сканертад байт юм уу шаардлагат тохирох татвараа тавиад үйлчлэгээ авах гэсэн. А тэгээд эцсийн дүндээ одоо энэ хоёроос гадна хамгийн том зүйл нь болохоор тухайн бомт худалдааг дэмждэг хамгийн том хэрэгсэл. Бомт бол ашигын төлөө ажхуй нэгж байх хэвээр корпорац байх хэвээр а энэ бомтын корпорац түүгээр үйлчлүүлж байгаа томоохон одоо ажхуй нэгжүүд за орон нутаг тий за ингээд төрийн хяналт гэдэг ингээд хувь нийлүүлсэн маягаар байгаад а тэр корпорац нь өөрөө заавуучгүй улсын төсөвтэй үгд юм уу хүлээлгүүгээр хүн сурталгүйгээр богино хугацаанд өөрийгөө авч явдаг ийм менежментиг бомтууд дээр нэвтрүүлэх цаг болсон байна. За ингээд ярих хэрэг зарим хүмүүс үүн чинь одоо хилийн аюулгүй тусгай бүс ингээд бомтой хувийн хвшил авч явуулж болох юм уу гэдэг яриа яриа. А гитэр байдлын яах юм. Тий аюулгүй байдлын яах ингээд яриад гитэр Монгол улс алитын тэр хийцэн байгаа байхгүй юу? Одоо Чингис хаан эсэх буудал гэдэг бол өөрөө агарын бомт. Гайлийн хяналт шалгалт явж гин үү? Явж гин. Хилийн хяналт шалгалт явж гин үү? Явж гин. Зорчигч нэвтэрж гин үү? Нэвтэрж гин. Энэ бомтын менежментийг хэн авчирч байгаа гэхээр концессийн дагуу Япон улсын ажхуй нэгж тийм ээ. Энэ бомтын менежментийг зөв аваад явж байгаа. Болж л байгаа. Тэгэд энэ ажхуй нэгжүүд аваа явах хэрэгээр тухайн бомтыг яаж өргөдөх үү? Хинээр хөрөнгө оруулалт хийх үү? Яавал тэр бомтоор илүү олон зорчигч, илүү олон худалдаа явуулах уу гэдэг тал дээр илүү чөлөөтэй хамаг ордон болоод явж байгаа. Тийм учраас хувийн хвшлийнхэнтэй одоо бид нар бомтын сэргэлтийн хүрээнд юу зарлах гэнэ гэхээр зарим бомтуудыг тийм ээ одоо эдийн засгийн хэрэгэлтэнд орсон байгаа зарим бомтуудыг менежментиг төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд хувийн хвшил өөрөө аваа явах энэ эрх зүйн орчныг л энэ яригдад байгаа хуулийн хүрээнд нэгтгэдэг. Тэгэхээр нөгөө бомтын захиргаа гэдэг байгууллага бол төрийн байгууллага байхаас илүү тухайн бомтыг ашигтай ажилуулдаг, илүү томруулдаг, менежментийг хийж чаддаг компани байна гэсэн. Ингээм бол гайлийн байгууллагын нуруунд дээрээс маш том ачааллыг авч яана. Нөгөө хилийн байгууллагын ажиллаж байгаа хүнд нөхцөлийг маш аятайхан дорн шийдэж болно гэсэн. Тэгэхээр нөгөө төр хувийн хвшлийн түншлэлдээ энийг хийгээе явь. Зүгээр яг гоо онцлог нь бол манай хятадын хилийн бомтууд, Орсын хилийн бомтууд бүгд төр нь авч явдığım.
А тэгэхээр бид бол одоо засаглалын хувьч өөр тийм ээ зах зээлийн хувьд одоо бид нар энэ хятаас Оросоос өөр явдаг учраас бид нар энийг магадгүй хувийн хвшлэр шийтгэх юм бол одоо Европт явж байгаа за Азийн зарим улсуудад явж байгаа гадаад явж байгаа бомбтыг авч явах энэ чиглэл рүү явна гэсэн. Ингээд ирэх юм бол бид нар нөгөө заавчгүй нэг бүтээн байгуулалт нэг зураг хийх нь тул төсөв хүлээгээд орлого орж ирж ийн ирэхгүй нэгэд байгаа гэдэс яггүйгээр тухайн бомбтууд хоорондоо уралдана л гэсэн. Ингээд ирэх юм бол бомбтын хөгжил илүү хурдан явах аа гэж бид нар одоо төсөөлж харж байна. Төрийн хийж чадах байгаа ажлыг хувийн хвшил гүйцэтгэж явна л гэсэн агуулга. Илүү үр дүнтэй, илүү хурдтай явна. Гайдын байгуулалт гэсэн одоо хяналтын тогтолцоо тэр хувийн хвшил түншилсэн. Одоо тэр бизнес эрхлэгч, хууль ёсны бизнес эрхлэгчтэй илүү хамтарч ажиллах, илүү тэр хууль бус үйлдлийг хамтарч илрүүлэх тал дээр бас хамтарч ажиллах тийм тогтолцоо бол бүрдүүлэх боломжтой. Өнөө экспортыг нэмэгдүүлэх гэхээр манайх нөө дор дороо нэг жижиг жижиг бизнес хийгээд нөгөө их хэмжээгээр гаргах гэхээр чадахгүй гэдэг шиг төр засгийн түвшинд ч гэсэн бас тийм алдаа их харагддаг байсан л да өмнө тэг бүгдээрээ л дор дороо ажиллая гэдэг яг нэг уялдаа холбоо байхгүй юм нөхцөлөд харагддаг. Тэг бомбын сэргэлтийн үндэстний хороо байгуулагдаад би бол тэгж харж байна. Маш богино хугацаанд үнэхээр одоо нүдэнд харагдах үс юм үр дүн том зургаар нь тий асын араатай бас гарч байгаа нөхөд таа тавина. Тэгэд хамгийн сүүлийн асуулт одоо бомбын ирээдүг ирээд та ирэхээ яаж харж байна? За хол яриад явах юм. Нэг тийм 1-2 жилийн ирээдүг ирээд бидэрт яг эдийн засгийн хувьд ч юм уу яг нүдэнд харагдахаар ямар өөрчлөлтүүд гарч ирэх бол та 2-3 минутанд багтаагаар хариулт өгч. За одоо л одоо энэ саний яригдсан тэр 8 бүтээн явж байгаа 8 бүтээн байгуулалт маань дуусах нэ. За дээр нь энэ 8 бүтээн байгуулалттай холбоотой энэ бомбтууд дээр бомб хотын бомб тосхны төлөвлөлтүүд хийгдэх нэ гэж байна. Тэгээ энэ төлөвлөлтүүд хийгдэхлээр хувийн хвшлээ өрнө. Тухайн бомб төр хэрэгтэй байгаа эрчим хүчийн үйлдвэрлэх юм. Тухайн бомб төр хэрэгтэй байгаа дулааны хин хангах юм. Тухайн бомб төр хэрэгтэй байгаа одоо төрийн албаагч гэдэг юм уу тэнд үйлчлэх үйлчлэгээний бизнесийг хин хийх юм. Тухайн бомб төр байгаа одоо ач холбогдол тээвэр логистикийн терминалыг хин хийх үү гэдэгт одоо хувийн хвшлээ өрж зална. Тэг хамгийн ойрын хугацаанд бол бомбтууд төр хөрөнгө оруулалт хийх одоо тендерүүд гэх юм уу концессүүд гэх юм уу зарлагдах нэ. Тэ а энэ болгон бол эргээд нөгөө манад хилийн бомбын худалдааг дэмжиж байгаа. А дээр нь дэмжигчтэй зөвхөн төр тэн дээр бий гэсэн ухш хувийн хвшил маань орж ажиллаж болдог ийм нөхцөл байдал бий бол. Одоо бол хилийн бомб маань өөрөө Монгол Улсын хилийн тухай хуулиар тусгай бүс байгаа. Тэгэхээр энэ тусгай бүс байгаа хилийн энэ бүсийг одоо ялгаад энийг бол бомбын бүс болгож зарлана. Хилийн бүсээс арай өөр. Хилийн бүс бол хил зөрч гарахгүй. А бомбын бүсдэр бол худалдаа, үйлдвэрлэл, үйлчилгээ, аялал жуулчлал, тээвэр логистик гэдэг маш олон салбарын үйл ажиллагаа нөгөө талтайгаа уялдаж явчих хэв. Тэгэхгүй бол одоо энийг л хийж чадахгүй бол бид нар нөгөө ирээн бомбт руу бүх орлого маань урсчихэдэг. А манай тэр ямар ч юм явдаггүй л юм үлднэ л гэсэн. Тэгэхээр энийг энэ урсгалыг тэнцвүүлнэ гэсэн санаа. Тэ мэ? Ирээн дээр ч үйлчилгээ үйлдвэрлэл явагчдаг. А энэ замын хөтлөгтэйгээ холбогддог. Тэ? Ганц модон дээр явж байгаа гашин сухаттайгаа холбогддог. Бичг төр ижлэгэн одоо ажил жуулчлал явж байгаа бол цааталт нь зүүн хатвч төр мөн ажил жуулчлал явж байгаа. Ийм боломжууд бомбын сэрэлтийн үрэнд одоо үүсэх нэ гэдгийг л хувийн хвшлийн маань одоо ойлгосон. Өөрөөр хэлбэл төр хувийн хвшлийн түншлэл бомб илүү нээлттэй уян хатан за тэгээд цэвэр ашигын төлөө бизнес төлөө болно гэсэн. За нэвтрүүлгийн маань өрлөхийг хүлээвч хүрэлцэн ирсэн. Та бүхэнд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. За мөн одоо нэвтрүүлгийн хамт хөтлсөн хоёр сэтгүүлчтэй талархлаа илэрхийлье. Үзэгчдэд бид 3 нэмэх хилцүүл хийх шин дугаарыг та бүхэнд хүргэлээ. Бид энэ удаад бомбтын сэргэлт гэсэн сэдвээр та бүхэнд 1 цагийн хугацаанд хилцүүлгээр нүүлж ярилцлагыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.